Намайг Өсгөтөр овогтой Батцэцэг гэдэг. Би бага ангийн багшаар 6 дахь жилдээ ажиллаж байна. Хүүхэд бүрийн ойлгон унших чадварыг нэмэгдүүлэх зорилгоор цахим ном буюу дийн номтой хамтарч уншуулж хэвшсэн. Аливаа эх зохиолыг ойлгон уншдаг. Номын тэмдэглэл хөтөлдөг. Ухаарч ойлгосон зүйлээ нэгээс хоёр өгүүлбэрт багтаан цэгцтэй ярьж сурч байна. Өдөр бүрийн хичээлийн үйл ажиллагаа чанар хүртээмжтэй зохион байгуулахын тулд самбар төлөвлөлтөө чухалчилж авч үзэж байгаа. Мэргэжлийн хөгжлийн бүлгээр болон бага ангийн заах аргын нэгдлийн багш нартайгаа хамтран улиралдаа 2-3 хичээл заан засан сайжруулалт хийж ажлын байран дээрээ өөрийгөө хөгжүүлж байна. Мөн хослон сургалтын аргыг хичээлдээ түлхүү ашиглаж байна. Тэргүүлэх зэрэгтэй багш нарынхаа хичээл сууж арга зүй зөвлөгөөг авч хамтран ажиллаж байна. Бие даалтын 7 хоногоор STEM сургалтын арга зүйг хичээл сургалтандаа ашиглаж ирсэн. Хүүхэд нэг бүрийн авьяас чадварыг нэн хөгжүүлэх зорилгоор урлаг 2025 урлагийн наадамд оролцож найрал дуу, язгуур урлаг, хамтлаг бүжгээрээ тэргүүн байр, уран уншлагаар дэд байр зэргийг тус тус эзэлсэн байгаа. Ардын өв соёл уламжлал тоглоом болох шагай наадгыг эцсийнхээ дэмжлэгтэйгээр чиглүүлэн зохион байгуулсан. Үүнд алаг мэлхий өрөх, шагай таалцах, морь уралдах зэрэг ардын өв уламжлал тоглоомуудыг тоглож хэвшсэн. Тэгээд азрах 25 хэд метрээс уралддаг. Багш өөрийн ур чадварыг хөгжүүлэх зорилгоор олон нийтийн үйл ажиллагаанд байнгын төвөг санал ажиллагатай оролцдог. Үүнд эерэг хандлага, эрч хүч, гар бөмбөгийн тэмцээнд дэд байр эзэлсэн. Мөн олон төрлийн лекц сургалтанд сууж өөрийгөө хөгжүүлж ирсэн. Цаашид ангиа улсын шалгалтанд нь амжилттай шалгуулж өөртөө итгэлтэй олон нийтийн үйл ажиллагаанд идэвхтэй суралцагчдыг бэлтгэхийн тулд ажиллаж байна. Багшийг дэмжих төсөлд уралдаанд оролцож байгаа нийт багш нартаа амжилт хүсье.